Монгол улсад бол хар тамхины хэрэглээ бол дэндүү ихсэн байна. Учир шалтгаан нь Монгол улстай хил залгаа бүс нутгуудын гэмт бүлэглүүд одоо идэвхжиж тэгээ Монгол улс руу бол хар тамхиг шахдаг болсон байгаа байхгүй юу? Өмнө нь бол Монгол улс зөвхөн тээвэрлэгч орн гэж яригдж байсан бол өнөөдөр хэрэглэгч орн болсон байгаа байхгүй юу? Дунд үеийнхэн болон Ахмад үеийнхэн энийг сайн ойлгохгүй. Тийм учраас анхаарал хандуулахгүй байгаа байхгүй юу? Харин 10 жилийн сургуулийн залуучуудын дунд бол хар тамхины хэрэглээ бол дэндүү ихссэн байна. Энэ бол бас үндэсний аюулгүй байдлыг нөлөөлөхөөр Монгол хүний удмын санд нөлөөлөх юм хэмжээнд хүрсэн байна гэж би хараад байгаа. Цаашлах юм бол хар тамхич нь улс үндэснийг мөхөөжсөн түүх байдаг байхгүй. Тухайлбал Манж гэдэг маш том үндэстэн байлаа шүү дээ. Бүх хятадыг эзэлсэн. Гэтэл энэ үндэстэн чинь Их Британтай 3 удаа хар тамхины төлөөх дайн хийгээд ялагдаад тэгээд өрнөдийн хагас колони болоод дайны төлбөрт 25 сая доллар төлөөд ингээд хар тамхины нээлттэй зах зээл болсон байхгүй. Энэ үеэс эхлэн хар тамхи Монгол улс руу орж исэн ийм одоо түүхтэй байгаамаа. Тэр үед бол хүрээний одоо баяцуулын аваач бол хэрэгэлдэг байсан. Гэхдээ үнийг тухайн төр засаг буюу Богд хаан 2012 оны 12 сарын 6-ны өдөр тийм ээ хар тамхи гэдэг хортой зүйлийг Монгол улсад хэрэглэхийг түүнийг дамжуулж худалдахыг одоо цаазалсах байгаад зарлиг гаргаж ирсэн байхгүй юу.